Сайн мэцхан үзэгчтэй HSK 2 төсвийн уншлагын хичээл эхэлж байна. Бид өнгөрсөн хичээлээр хятад хэлний дөө туслах үг болон HSK 2 төсвийн уншлагын 2 дахь дасгалаас ажилласан. Та бүхэн сануулгад хятад хэлэнд дөө нь эд зүйлийн эзнийг заах, тухайн эд зүйлийг онцлох мөн тодтогдог үүрэгтэй. Жишээ нь 这是我们的电脑. Энэ бол бидний компьютер. 马肉是最便宜的. Одоо нэмэх хамгийн хямд. 那个跳舞的人是我姐姐. Тэр бүжиглэж байгаа хүн бол эгч маань. Тэгвэл энэ дөө нь ардаа тэмдэг нэр авснаар үйл хөдлөлийн байр байдлыг тайлбарладаг. Ингэхээр дөө туслах үг зөвхөн үйл үгийг нэмэн тооцдог үүрэгтэй. Жишээ нь та 做的不对. Тэр буруу сууж байна. 他吃的很多. Тэр их идэж байна. 他打得不好. Тэр муу зодтолдог. Бид өнгөрсөн хичээлээр товч тавтлаа. Харин одоо дараах өгүүлбэрүүдийг хараад хамтдаа орчуулцгаая. 他会做工作. Тэр ажил хийж чаддаг. 他要吃饭, 但是他没有吃的东西. Тэр хоол идэх хэрэгтэй ч тэрэнд идэх юм байхгүй. 他不能做. Тэр сууж болохгүй. 他们不可以唱歌. Тэд дуулж болохгүй. Өгүүлбэрүүдэд дангаар нэг дахиад ажиглацгаая. 他会做工作. Тэр ажил хийж чаддаг. 他要吃饭, 但是他没有吃的东西. Тэр хоол идэх хэрэгтэй ч тэрэнд идэх юм байхгүй. 他不能做. Тэр сууж болохгүй. 他们不会可以唱歌. Тэд дуулж болохгүй. Улаанаар тэмдэглэгдсэн эдгээр үгнүүд нь чадах, хэрэгтэй, болно, болохгүй гэх мэт утгатай бөгөөд өгүүлбэрт орохдоо үйл үгийн өмнө ордог онцлогтой. Харин одоо тохирох үгийг нөхөх дараах дасгалыг хамтдаа хийцгээе. 小孩子不开车. 在这儿不停车. 现在你过路. 他吃药. Хариугаа тулгая. 小孩子不会开车. Хүүхэд машин барьж чадахгүй. 在这儿不能停车. Энд машин зогсож болохгүй. 现在你可以过路. Чи одоо зам гарч болно. 他要吃药. Тэр им уух хэрэгтэй. Сая бид үйл үгийн өмнө ордог зарим үйл үгээ сэргэн саналаа. Харин одоо дараах үйл явдлыг дүрслэн өгүүлбэр хамтдаа зохиоё. 他正在买火车票. Тэр яг одоо галт тэрэгний тасалбар авч байна. 他在读信呢. Тэр захиа уншиж байна. Энэ хоёр өгүүлбэрээс харахад «正在» болон «在но» гэсэн үгээр яг одоо болж байгаа үйл явдлыг илэрхийлдэг байна. Өгүүлбэрээ дахин нэг харъя. 他正在买火车票. Тэр яг одоо галт тэрэгний тасалбар авч байна. 他在读信呢. Тэр захиа уншиж байна. Тэгэхээр одоо та бүхэн хаалтанд байгаа үгийг оруулан дараах асуултанд хариулаарай. 他们在做什么呢? 他正在吃什么? Хариултаа харъя. 他们在做什么呢?
Тэд юу хийж байна гэсэн асуултанд та们在唱歌呢. Тэд дуу дуулж байна гэж хариулна. Та 正在吃什么? Тэр яг одоо юу идэж байна гэсэн асуултанд та 正在吃蟹子. Тэр яг одоо гутал идэж байна гэж хариулах нэ. Үзэгчтэй бид сая яг одоо болж буй үйл явдлыг хэрхэн илэрхийлдэг болохыг давтлаа. Харин одоо HSK 2 засгийн уншлагын 2 дахь дасгалаас ажиллаж үзье. Дасгал хийх заавар нь тохирох үгийг сонгон өгүүлбэр гүйцээх ёстой. Жишээнээс эхлэн хамтдаа хийцгээе. 这的羊肉很好吃，但是也很贵. Энтхийн хоньны махыг хамтдаа боловч их үнэтэй буюу и хувилбарыг сонгоно. 这个船非常大，可以坐几千人. Энэ онгоц их том, хэдэн мянган хүн сууж болно гэсэн өгүүлбэрт D. 情境，这就是我的房间. Орогтон энэ бол миний өрөө гэсэн өгүүлбэрт чин буюу B хувилбар. 昨天的考试题太多，我没有做完. Өчигдрийн шалгалтын сэдв хэтэрхий би хийж гүйцээгүй гэсэн өгүүлбэрт A хувилбар. 我没去过中国，我希望今年能去中国旅游гэсэн өгүүлбэрт C буюу go гэсэн үгийг нөхөөд би хятад явж үзээгүй, энэ жил хятад явж аялахыг хүсэж байна гэж орчуулгана. Харин сүүлийн өгүүлбэр нь 对不起，我不能和你一起去买计程车了. Уучлаарай, би тантай хамт явж дугуй худалдаж авч чадахгүй нэ гэсэн өгүүлбэрт F буюу дугуй гэсэн үгийг нөхөн. Хариулт нь 没关系，我知道你很忙. Зүгээрээ, чамайг би завгүй байгааг мэднэ гэж хариулах нэ. Үзэгчтэй бид сая HSK 2 засгийн уншлагын шалгалтыг хамтдаа хийлээ. Харин одоо та бүхэн дараах дасгалыг бие дааж хийгээрэй. Энэхүү дасгалыг хийхин тулд өгүүлбэрээ оновчтой орчуулах шаардлагатай шүү. Хариултаа хамтдаа тулгацгаая. 这些题你什么时候做完? Эдгээр сэдвийг чи хизээ хийж дуусгах вэ гэсэн өгүүлбэрт D. 快点，大家都在等你吃饭呢. Шалгуулаараа бүгд чамайг хоолоо идэхийг хүлээж байна гэсэн өгүүлбэрт F. 别找了，手机在桌子上呢，电脑旁边. Хайх хэрэггүй, гар утас ширээн дээр компьютерын хажууд байна гэсэн өгүүлбэрт B. 我来北京的第一天就认识他了. Би Бээжинд ирсэн эхний өдрөө түүнийг таньсан гэсэн өгүүлбэрт C. 房间里有人吗? 情境, 先生, 您找谁? Өрөөнд хүн байна уу? Орогт нь ноёнтой. Та хэнтэй уулзах вэ гэсэн өгүүлбэрт A хувилбарыг тааруулах нэ. Үзэгч та бүхнийг зөв хийсэн гэдэгт найдаж байна. Харин одоо хамтдаа харилцан яриаг үздэцгээе. Үзгээс өмнө харилцан ярианд гарах шинэ үгнүүдийг сурцгаая. Та бүхэн ханзаа нүдлэнгээ дагаад хэлээрэй. Ганганчио, Америк хөл бөмбөг. А, аялга үг. Ёо, аялга үг. Үгүй. Гэхдээ аялга үг ингэхэд гэсэн утгаар хэрэглэгдэнэ. Яа, мөн байна шүү дээ гэсэн утгаар хэрэглэх аялга үг. 时差, цагийн зөрөө. 羽毛球, одон бөмбөг. Сэжсэн бол ханзаа хараад утгыг нь таагаарай. Ганланчио. А. Ёо. Үгүй. Эй. Я.
时差。羽毛球энэхүү харилцан ярианд Xiaomin, Lanlan болон Mike нарын тухай гарах юм. 小明，哎，兰兰，你一个人在干什么呢？我正在打球啊。哟，橄榄球啊，你会玩吗？这个我不太会，不过我特别想学，麦克可以教我。麦克，哈哈，你忘了，就是那个美国男孩啊。哎，对了，麦克在哪儿呢？他正睡觉呢。都几点了，还在睡啊？我妈说他有时差，让他多睡会儿。那你可以和我打一会儿羽毛球吗？当然，没问题。走吧。 Харин одоо дагаад уншаарай. 小明，哎，兰兰，你一个人在干什么呢？我正在打球啊。哟，橄榄球啊，你会玩吗？这个我不太会，不过我特别想学，麦克可以教我。麦克，哈哈，你忘了，就是那个美国男孩啊。哎，对了，麦克在哪儿呢？他正睡觉呢。都几点了，还在睡啊？我妈说他有时差，让他多睡会儿。那你可以和我打一会儿羽毛球吗？当然，没问题。走吧。 Харилцан ярианы дагуу асуултанд хариулаарай. Ингэхдээ зөвхөн асуултын оронд хариуцах үгөө солиод хэлэхэд болно. 小明一个人在干什么呢？他会玩橄榄球吗？麦克是哪国人？麦克正在干什么？ 하루스타 толгой. 小明一个人在干什么呢？小明ганцаараа юу хийж байна вэ? Хариулт нь 小明一个人在打球呢。小明ганцаараа бөмбөг тоглож байна. 他会玩橄榄球吗? Тэр Америкт бөмбөг тоглож чаддгүй. 他不太会. Тэр тийм ч сайн чаддаггүй. 麦克是哪国人? Mike хаанхын хүн бэ? 麦克是美国男孩. Michael America. 麦克正在干什么? Mike одоо юу хийж байгаа вэ? Mike正睡呢. Mike яг одоо унтаж байна. Гэх мэтээр асуултын дагуу хариулах нэ. Та бүхний зөв хариулсан гэж бодож байна. Харин одоо том багшийн бэлтгэсэн Хятадын хүүхэд залуучуудын тоглох тухай спортын тухай мэдээллийг сонирхон хүлээн авъя. 大家好，欢迎大家和我一起学习汉语，了解中国。今天我们要说的是中国青少年的体育运动。青少年的意思是10几岁或者20几岁的孩子们。在中国这个时候的孩子们一般都在学校里上学，都是学生，他们都还小，需要学习很多文化知识，也需要常常锻炼身体。那么中国的青少年是怎么锻炼身体的呢？他们又喜欢什么样的体育运动呢？下面让我们一起来看一下。在中国的学校里，一般都会有体育场和体育馆。体育场和体育馆是学生们锻炼身体、做运动的地方。体育场在房子的外面，很多人每天都会在早上或者晚上来体育场跑步。这些人有的是学校里的学生，有的是在学校外面住的叔叔阿姨和爷爷奶奶。有的时候，你还会在体育场看到很多人
在一起踢足球，练习太极拳。体育馆是人们在房子里锻炼身体的地方。体育馆里有各种各样的运动场地，有羽毛球场地、乒乓球场地，还有打篮球的场地，还有健身的场地。很多青少年都喜欢在晚上没有课的时候到健身房健身。健身房里可以跑步，可以骑单车，可以做瑜伽，也可以锻炼你的肌肉。在学校里的健身房健身很方便，而且非常便宜，所以大家都喜欢来这里健身。青少年常常会和朋友们一起去做运动，也会参加学校举办的运动会。运动会是中国的学校每年都会举办的运动比赛，学校里的每一个学生都要参加运动会。运动会有跑步比赛、篮球比赛、足球比赛等很多种比赛。可是，在中国有很多青少年喜欢趣味运动会比赛。趣味运动是在运动的时候还加了很多好玩的、有意思的游戏。这些游戏常常是很多人一起玩的游戏，这样大家就可以成为一个团体，而不是一个人在比赛。趣味运动有很多种，这个趣味运动叫绑腿跑。绑腿跑就是很多人一起跑步，但是跑的时候，每个人的腿要和旁边的人的腿绑在一起。如果你想从一个地方跑到另一个地方，大家就要在一个时间上一起跑，要不然就会全部摔倒。因为学生们在玩游戏的时候就锻炼了身体，而且还可以交到很多好朋友，所以大家都喜欢参加这样的比赛。好，今天我们讲了中国青少年的体育运动。那么你们觉得蒙古青少年喜欢的体育运动和中国的一样吗？大家可以和你们的朋友一起用汉语讨论一下。好，我们下次再见。Хан багштай баярлалаа. Бид өнөөдөр HSK 2 төсвийн оновчтой үг сонгох өгүүлбэр гүйцээг дасгал болон одоо цагийн илэрхийлэх аргыг сурлаа. Харин дараагийн хичээлээр HSK 2 төсвийн уншлагын 3 дахь дасгалыг ажиллах болно. Ингээд манай өнөөдрийн хичээл үгээр өндөрлөж байна. Дараагийн хичээл хүртэл түр баяртай үзэгчтэй. Зэзэн.